Артем Киселевийг шалгуулсан учраас тоглолт түр дээр. Тоглолтын дээд хоног авч байгаа хоёр тоглогчдоо дараагийн нутгаа баригдсангүй. Андрей Василенко хамгаалалт оновчтой. Ганхүлэг нутгаа хоёр алтнаар хуурлаа. Киселев дараагийн өмнөр гол яалан нугасан. Саруул хоёр довтолгоо нэг онгож байна. Саруул хоёр хаагаад 22 23. Саруул хоёр давтаа гүйцэтгэн. Урд авч байгаа давтаа сул аваад ирлээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр төр Эрдэнэ довтлоо тоогоо тэнцвүүлсэн. Тоглолт. За, Бүрэн жаргалын Ганхүлэг хоёр дахь ээжийн тоглолтод бөмбөг тоглолтод орууллаа. Довтолгоо. За, Баатар сүрэнгийн довтолгоо явуулан авсан. Хоёр алтны голоор довтолгоо орууллаа. Баатар сүрэн Киселев тэр Эрдэнийн хаалт. Ганхүлэгийн довтолгоо холбон тоглогчийн хаалтны гарч эргүүлсэн. Бүрэн жаргалын Ганхүлэг. Довтолгоо талбайн гадна улсын байна. 17-9. Василенко. За, дараагийн довтолгоо оноолж авсан тэр Эрдэнийн хаалттай гартай явжтай. 18 19. Төгс. Алтан барс хилчин 3-1-ээр хожсон. Дархан Монголстой 5 гаргаад алдсан шүү дээ. За, 25-9 харьцаатай гарч хэсэг хэлээ. Ариуны тэр Эрдэнэ давуултаар ээлжийн харьцааг 2-1 болгож өөрчиллөө. Баяртын таталтыг ямар амар татчих ба Баярт. Андрей Колесник явсан хоёрын арын довтолгоон дээр Аз жаргал хаалт оновчтой өрлөө. Баяр гартаа тоглолоо. Ганхүлгийн хаалт. Тэр дээр холболт ирсэн аз жаргалын довтолгоо. За, нэг гүйцэд тун гоё холболт өглөө ган төгс. Оруулчлаа. Зарах бөмбөгөн дээр хүлээг авчих юм да Василенко. За, хүлээж аваад төгсгөлийн хийсэн. Андрей Василенко эсэг хийж байна. Тэр бөмбөг ороод ирлээ. Ороод ирсэн хүн дээр Тэмүүжин дарсан. За, аз жаргал хаалтны голоор болохоор орлоо. Ган хөлөг Киселев сулруулж авсан. За, зэрэг Бүрэн жаргалын ган хөлөг 3 довтолгоо 4 хаалт 7 оноотой тоглож байна Саруул баяр. Ган хөлөг хаалаа. Дараагийн довтолгоо нэг оноглоо. Киселевийг хаалтнаас гаргахгүй нэ. Довтолгоо гараа явсан шүү дээ Мега Старс. Ган хөлгөөр довтолгоо явсан. Гол яал Баатар сүрэнгийн хаалгаан хөлөг дээр оновчтой. Сулруулаад авлаа. Тэнцвүүлэх үү? Баяраар. Аа, онж байгаа бөмбөг юм байна. За, ган хөлөг нэг явах юм болов уу? Ган хөлгөөр довтолгоо явлаа. Хаалтнаас гаргасан. Холбон тоглогчийн хаалтнаас гаргаж Мега Старс харин челленж байж магадгүй. Василенког дараагийн довтолгооны хамгаалсан. Зайтай холболтоо. За, нэг хагаж төгсгөл байна да. Василенко дээр довтолгоо өгсөн гадаа зогссон. За, сүүлийн хоёр довтолгоо гадаа зогссон. Болтуушин зовсон.